За баярлалаа. Энэ хөтөлбөрийн хувьд бол маш чухал хуйлаа. Үүний хөтөлбөрлөх хэрэг, орлого олох хэрэг олон зүйлтэй холбоотой нь мэдээж. Тэгэхээр энэ хууль дээр төгсгөлд нэг хууль бод эцэг хэрэгцүүлэгт явж байгаа юм чинь. Яг энэ хуулийн үргэнд хууль чинь нэг ажилт нь ажил олгогч хууль гэдэг хоёр хүний яг эрх ашигын огтцлын цэгчөөр ажлын байр гэдэг ойлголтын дээр очиж байдаг. Ажлын байр чинь өөрөөр үнэхээр бүтээнчтэй байх гэдэг энэ гурван асуудлын ажилтны эрх ашиг, ажил олгогчийн эрх ашиг, бүтээнч. Тэгэхээр эндээс энэ хууль маань өөрөө тэгвэл тэгнэнгүүл ингээд захиргааны олон шийдлүүд хөтөлбөрийн маргаанаас гадна яг одоо органикаараа чанартай ажлын байр гэдэг ойлголт эндээс гарч ирэх боломжтой бүрдэж гинүү. Би бол бас тийм юм олж харахгүй байл да. Юу хэлэх гээд энийг үнэхээр нэг эталон болсон, хэмжүүр болсон юм энэ ажлын байрны чанартай ажлын байр гэдэг зүйл гараад ирчихвэл ажилтны сэтгэл хангалуун, ажил олгох сэтгэл хангалуун, орлого өсөлтөх чадвар, байгууллагын өсөлтөх чадвар өндөр ийм гурван өгцөлтөөр очивол нөгөө нэг бидний хуулиар зохицуулах гээд байгаа маш олон хөдөлмөрийн маргаан чинь ал болох ёстой байхаа гэж. Тийм учраас энэ хөдөлмөрийн хууль дээр тэр эталон маягийн бүтээмжээс цалин, эрүүл аюулгүй ажлын орчин талаас хамаарсан ийм ажлын байруудын тийм чанартай ажлын байр гэдэг шалгуурыг төрийн захиргааны төв байгууллагаас ч юм уу ингэж зарладаг тийм схем байгууллагуудаа ямар вэ? За жишээ нь энэ ажлын байрыг ийм цалин өгөөд ингэж бол дэлхийн дундчаар ийм байвал дэлхийн дундч шүү авах үү? Тэндээс ингэ бүтээмж харахад ийм гिचүүл энэ хөдөлмөрийн хууль маань шүүхээр очиж шийдэгдэхгүй хөдөлмөрийн маргаанууд маш олон маргаан өрсөө бид нэр ажлын байрны дээр тал талдаа сэтгэл хангалуун байгаад харилцан энэ хуулийн хүрээнд ажиллах боломж олцоо бүрт юм. Тэгэхээр яг энд чанартай ажлын байр гэдэг ойлголт тийг одоо энд яаж томьёолж харж болох вэ? Ажлын байр чанартай байх, ажлын байр стандартны байх гэдэг. Энэ тухайг тодруулга өгөөч. За зөндийн мөн хөрөглөх шүү ажлын хэсэг. Зөвлөлийг байнга ураа ажлын хэсэг хөрөглөх. За баярлалаа. Цогтгэлэг шинийн асуултанд товч хариулахыг бодъё. Энэ цогтгэлэг шинэ би санааг чинь ойлголоо. Гэхдээ энэ хуулинд бид нар оо чанартай ажлын байр гэж ийм юм байна гэдэг ерөнхийл зохицуултууд оруулж өгнө л дөө. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангасан, хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс баггүй цалин олгоно, дарамтлахгүй, ялгуурлан гадуурхахгүй, ижил үнлэмжтэй ажилд салин өгнө гэж ингэж л ерөнхий суур зарчмыг л тогтооно. А яагаад гэвэл нөгөө ажлын байр чинь хэдэн олон ардын мянгаар л янз янз л байгаа шүү дээ, тийм ээ. Яг нэг багш гэтэл одоо цэцэрлэгийн багш, сургуулийн багш, их сургуулийн багш гэдэг ч юм уу, ингээд маш олон мянган төрлийн ажлын байртай уулзрас энийг бол хуулиараа бид нар эталон гаргаж өгөх болцоогүй. А ерөнхий санаа нь бол яг таны сая хэлж байгаа тэр санаанд энэ хууль бүхэлдээ чиглэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ ажилтан ажил олгогч хоёр бол одоо бие биенийгаа нэг дайсхан харсан эсрэг тал биш шүү. Нэг юмны төлөө явж байгаа, нэг ажлын төлөө явж байгаа одоо баг шүү. А баг болж ажиллах ёстой юм шүү гэдэг энэ санааг их гүнзгий тусгаж өгөх гэж оролдсон юм аа. Тэгэхээр хэрэгжилт нь одоо амьдрал дээр яаж гарах нь мэдээж өөр асуудал. А гол санаа нь болохоор бид нар энэ хуулиараа ерөөсөө суур зарчмууд, суур хэм хэмжээг л тогтоож өгнө. А үлдснийн ажил энэс энэ бол ингээд яг гарцаагүй хуулиар тогтоосон хэм хэмжээ шүү. А энэс илүү юм уу, энэс өөр асуудлууд гарах юм бол ажил олгогч, ажилтан хоёр хоорондоо зохицсон шүү. Хоорондоо ярина шүү. Салбарынхаа хэмжээнд байх юм бол одоо салбарын хилцээр, байгууллагын хэмжээнд байх юм бол одоо хамтын гэрээгээрээ ч юм уу. Ингээд зохицол одоо нэг тийшээ харсан нэг баг болгох, хөдөлмөрийн бүтээнжийг нэмэгдүүлэх мэдээж ажил олгогч хүн бол одоо хамгийн гол үнэтэй цэнтэй юм нь бол тэр туршлагатай, хариуцлагатай ажилтан л байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хүнийгээ бэлдэж авах. Так, шууд асуулт асууж